Аливаа өрх бай, жижиг бизнес эрхлэгч нар л бай. Ер нь зарлагаа одоо хин чадахгүй, хувь хүнч байсан тэр хүнд бол хөвгчл гэж үл байхгүй шүү дээ. Өөрийнхөө орж байгаа орлогоо зарлагтайгаа уялдуул чадахгүй байгаа өрх ажихгүй, хувийн бизнес удаан үргэлжлэхгүй. Энтэй адилхан засгийн газар өөрийнхөө зарлаг дээр ухаалаг бодлого зөрөгтэй арга хэмжээ авах шүү дээ. Болохгүй бол яам тамгийн газар нийлүүлэх ёстой шүү дээ. Энэ бол яам тамгийн газруудынхаа одоо зас төсөвтэйгээ уялдуулад багасгахад юу нь болохгүй вэ? Төрөөн бас олон гишүүд хэлж байна. Энэ 5% нь тавьж байгаа татвараа. Өнөөдөр бид нэр 5%-ийнхаа хүчээр энэ хямралаас гарах гэж байгаа шүү байна. Тэгэхээр бид энэ чааштай энэ 5%, 10%, 20%, 50% болохын төлөө л ажиллах ёстой шүү. Төрийн бодлого ингэж явах ёстой. Мэдээлэлд ойрхон байгаа 5% нь баяжих биш. 50% нь өндөр орлоготой иргэд болохын төлөө төрийн бодлого, засгийн бодлого явдаг байгаасаа гэж би хүсэж байгаа. Үе үеийн засгийн газар бизнес эрхлэгчдийг харж үзсэн. Энийг одоо хамгийн түрүүнд төгүүлэн дэмжинэ гэдэг боловч сүүлийн 25 жил лав энэ байдал яг хилж байгаа зүйл нь явуулж байгаа бодлоготойгоо эрс зөрж байгаа. Бодлого гэж юу хэлж байгаа вэ гэхээр хууль ярьж байгаа. Сүүлийн үед орж ирж байгаа хуулиар бол одоо бизнес эрхлэгчдийн бүгдийг барьж 20 цагт нь эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ гэж байгаа. Энэ өөрөө бусад улсуудад байхгүй гэдэг та бүхэн мэдж байгаа. Тэгээ мэдж байгаа байж ч дугаа суугаад байгаа шүү. 5%-ийг 50% болгохын төлөө бид ажиллах ёстой. 5%-ийг 3% болгочвол хин энэ улс орныг аврах вэ? Жижиг дунд бизнес эрхлэгчдийн нуруун дээр энэ улс орны чинь хувь заяа байна гэдгийг олон улсын валютын сан зааж өгсөн байгаа шүү дээ. Та нар одоо энэ уул уурхайгаа шүтгэх юм бол үргэлж мөнх ийм байдалд хүрнэ гэдгийг олон улсын валютын сан харсан. Тийм учраас энэ одоо татварынхаа бодлогыг одоо өөр болгоо. Бизнес эрхлэгчдэд дэмжээ гэсэн бодлого. Бизнес эрхлэгчдэд шүтээ гэсэн бодлого. Түүнээс биш тэгээд нэг худлаа битээ амлаад ээ. Онл баг яриа л гэсэн бодлого гэж би харж байгаа.